Сайн уу, энэ бол Америкийн хөгшилтийн эсрэг мэргэжилтэн остеопат Йонхан юм. Энэ удаад бид аминдмын талаар ярих гэсэн юм. Зарим талаараа энэ нь уйдгартай түүх байж магадгүй юм. Учир нь олон хүнд аминдмын талаар ярьж байна. Энэ нь жаахан уйдгартай сэдэв байж магадгүй юм. Гэхдээ бидний хувьд аминдмын талаар мэдэх нь чухал. Учир нь энэ бол маш чухал зэг юм. Олон хүмүүс зөв тун хэрэглээний талаар гайхдаг. Би эдгээр хэсгүүдийг тайлбарлахыг хүсэж байна. Юуны өмнөд аминдмын тухай нийтлэг буруу ойлголт байдаг. Нарны гэрэл хангалттай, нарны гэрэл үнэхээр хангалттай юу? Одоо манай улс ямархуу байна? Нарийн тоос хятадаас нисэж байна. Мөн коронавирусын улмаас бүгд маск зүүж байна. Ийм нөхцөлд витаминыг зөв нийлэгжүүлж чадах уу? Миний хариулт үгүй. Зөвхөн нарны гэрлээрд витамин нийлэгждэггүй. Манай улс 2-37-5 градус орчдог гэдгийг та бүхэн мэдэж байгаа биз дээ. Витамины нийлэгжилт хангалттай юу? Үгүй, энэ нь хизээч хангалттай байдаггүй. Нарны гэрлээс зохих хэмжээний витамин нийлэгждэг нь мэдэгдэж байна. Хариулт нь туйлын боломжгүй юм. Би үндэсний эрүүл мэнд хоол тэжээлийн үзлэгийн судалгаанд аминдмын шинжилгээ өгсөн. 2015-2016 онд хийсэн янз бүрийн судалгаанаас ямар үр дүн гарсан бэ? Насанд хүрсэн эмэгтэйчүүдийн ер нь 2% аминдмын дутагдaltaй байдаг. Дутагдлын тодорхойлолт нь өөр байж болно. Гэхдээ хэрв энэ нь хангалттай биш бол яах вэ? Яагаад илүү олон эмэгтэйчүүд байдаг вэ? 88 эрэгтэй. Шалтгаан СПФ-тэй холбоотой. Гоо сайхны бүтээгдэхүүнээс СПФ-ийг хай. Та худалдан авахаас өмнө үнийг бодож үзсэн үү? СПФ 10-тай байсан ч витамин нийлэгждэггүй. Дахиад асууя. Та СПФ-гүй гоо сайхны бүтээгдэхүүн хэрэглэдэг үү? Миний хариулт үгүй тэгвэл юу болох вэ? Надад витамин дутагдж байна. Зөвхөн нарны гэрлээр синтез хийх боломжгүй. Нарийн тоосыг яах вэ? Нарийн тоосчлолтоос болж аминдмын үр нөлөө буурдаг гэдэг. Хэрв нарийн ширхэгтэй тоос их байвал асуудал нь ихэвчлэн хит ягаан туяанаас үүсдэг. Хит ягаан туяа цонхоор орж ирдэг. Бид хизээч аминдмыг нэгтгэж чадахгүй. Энэ нь зөвхөн бидний арьсыг шатаадаг. Зөвхөн нарны гэрлээс аминдмыг шингээхийг хүсвэл би юу хийх хэрэгтэй вэ? Экваторын ойролцоо яв. Зүүн өмнөд Аз руу явж борлоорой. Тэгвэл энэ боломжтой болно. Гэхдээ ихэнх хүмүүс үүнийг хийж чадахгүй. Тэгэхээр манай улсын иргэдэд аминдмын дутагдалт орсон. Витаминд ямар хүч чадалтай вэ? Витаминд нь холестерины гормон гэж нэрлэгддэг бүлэгт багтдаг. Холестерины гормон гэж юу вэ? Стероидын бүлгийн гормонууд ба бэлгийн дааврууд. Эдгээр зүйлүүд холестерол гэдэг нэрийг сонсоход айдас төрдөг. Тэгэхээр холестерины даавар гэж юу вэ? Бэлгийн даавар нь холестерины даавар юм. Витаминд нь мөн холестерины даавар юм. Витаминд нь зөв витамин мөн үү? Витамин бидний биед нийлэгждэггүй. Гэхдээ тэдгээр нь зайлшгүй шаардлагатай байдаг. Гэсэн хэдий ч витамин бидний биед нийлэгждэг. Витамин уу? Одоо витамины тухай. Хэрхэн идэж юу хийх ёстой вэ? Олон эмнэлгүүд үүнийг хэлдэг. 3 сар тутамд 1 удаа тариа хийлгэрэй. 3 сард 1 удаа тариа хийлгэвэл нэгжүүд нь арай өөр юм. Бид ихэвчлэн 100 тэг 200 тэг 300 тэг гэсэн нэгжийг боддог. Хэрв та 200 тэг нэгжийг зохивол ихэвчлэн 15-18-аар нэмэгддэг. Хэрв та 300 тэг нэгжийг зохих юм бол энэ нь ойролцоогоор 20-25-аар нэмэгддэг. Минийд аминдмын түвшингээс хамаарна. Тарилга нь тустай эсвэл тус болохгүй. Гэхдээ аминдмын хэмжээ хүн бүрт харилцан адилгүй байдаг. 3 сар тутамд 1 удаа тарилга хийх шаардлагатай. Энэ нь дундаж утгыг илэрхийлнэ. Энэ дундаж нь 30 байна. Аминдмын дутагдлын талаар бид өмнө нь товч ярьсан. 10-аас 100 тоо бий. Энэ үзэгдэл нь ялангуяа залуу эмэгтэй өвчтнүүдэд тохиолддог. Энэ нь ихэвчлэн 20 орчим байдаг. 20-оос доош насны хүмүүсийн хувьд бид таныг аминдмын дутагдaltaй гэж хэлдэг. 30-аас бага байх нь хангалтгүй.
30 оноо нь ясны сэргэжилт байхгүй гэсэн үг юм. Өөрөөр хэлбэл аминдмыг тариагаар уувал юу болох вэ? Ясны сэргэжилтээс урьдчилан сэргийлэх боломжтой гэж үзэх нь үндслэлтэй юм. Тэгэхээр 40-50 нас хүрэхэд юу болох вэ? 40-50 нас хүрэхээр үрвсэл гэх мэт зүйлс багасдаг. Амьсгалын дээд замын халдварыг ханиад бууруулдаг. Коронагийн ирэн үед амьсгалын дээд замын халдвар аимшигтай биш гэж юу? Ханиад хүртэл аимшигтай байдаг. Хэрэв бид үрвсэл амьсгалын дээд замын халдварыг багасгаж чадвал үүнийг 40 болгож тохируулах нь тус болно. Хэд хэдэн судалгаагаар аминдмын түвшин 50 ба түүнээс дээш бол коронавирусын болцсохгүй сөрөг цэнэг. Жишээлбэл хэн нэгэн коронавирусын халдвар авч эрчим тэмцлэгээний тасагт хэвтдэг. Тэгээд баталгаажуулсны дараа зөвхөн коронавирус илрээгүй тохиолдолд эмнэлгээс гарна. Эмнэлзийн туршилт явуулсан гэсэн хэдий ч аминдмын хангалттай түвшинтэй хүмүүс тэд дутагдaltaй хүмүүсээс илүү сөрөг цэнэгтэй байдаг. 3 дахин нэмэгдсэн гэж байгаа. Өөрөөр хэлбэл аминдм нь коронавирусаас идэрхэд маш чухал юм. Урьдчилан сэргийлэх нөлөөтэй гэж хэлж болно. Корона хараахан дуусаагүй байна. Жаахан дахиж эзэн дээр биш гэж юу? Үүний нэгэн адил 30, 40, 50. 50 нас дээш настай байх нь хорт хавдраас сэргийлдэг гэдэг. Мэдээж энд ч гэсэн мэтгэлцэх орон зай бий. Аминдмыг хангалттай хэмжээгээр хэрэглэх. Хорт хавдраас урьдчилан сэргийлэх өчүүхэн ч гэсэн боломж байсан бол би илүү их эдхийг зөвлөж байна. Аминдмын концентрац хэд өндөр байх үед энэ нь 100-120 нас дээш байвал гэсэн үг юм. Зүрхэнд чулуу үүсч магадгүй гэж ярьдаг. Ийм хүмүүс маш ховор байдаг. Тэр тусмаа том биетэй тарган хүмүүс надад таалагддаг. Энэ нь өөхөнд уусдаг витамин учраас өөх тосыг хадгалдаг. Тэгвэл маш их өвчтөе хүмүүсийг яах вэ? Тэр хэсэгтээ түлхүү хэрэглэн гэж бодож байна. Аминдмыг хангалттай хэмжээгээр хэрэглэх. Тиймээс байнгын хяналт. 3 сард 1 удаа шинжилгээнд хамрагдаарай гэсэн. Тэгвэл аминдм хэр хангалттай байгааг шалгаж болно. Энэ тохиолдолд өдөр тутмын аминдм хэрэглэх шаардлагагүй. Олон хүмүүст витамины талаар буруу ойлголттой байдаг. Хоёрдугаарт би үүнийг өдөр бүр идэх ёстой юу? Үгүй ээ, витамин нь өөхөнд уусдаг витамин тул өдөр бүр хэрэглэх шаардлагагүй. Энэ нь тодорхой хэмжээгээр хангалттай бөгөөд хоол боловсруулахад ямар ч асуудал байхгүй бол 1 удаа 5-6 удаа идэж 7 хоногийн турш идэж болохгүй. Эмчтэйгээ зөвлөлд. Тэгээд би түрүүн тун хэрэглээний талаар товч ярьсан. Би тарилгыг ховор хэрэглэдэг. Яагаад? Тарилга хийх шаардлагагүй. Тиймээс хийх шалтгаан байна уу? Майкл Холлигт витамины тухай номдоо ингэж хэлсэн байдаг. Дутлын эхний үе шатанд 100 нэгжид витаминыг 7 хоногт 4 удаа уун. Та аажмаар хурдан дүүргэх хэрэгтэй. Үүний дараа тариа хийх шаардлагагүй. Тэд намайг хангалттай хэд ягаан туяа авах ёстой гэж хэлсэн. Дараа нь та витаминд ууж болно. Аминдмын тариа үнэхээр шаардлагатай юу? Үгүй. Ийм тарилга хийх шаардлагагүй. Зөвхөн идэхэд л хангалттай. Тэгэхээр үнэхээр тариа хийх шаардлагатай юу? Үгүй, би тэгж бодохгүй байна. Харин аминдмыг тогтмол ууж байгаарай. Цусны шинжилгээ өгөх нь зүйтэй болов уу гэж бодож байна. Өдөрт ямар хэмжээний витаминд хэрэглэхийг зөвлөдөг вэ? Хэд хэдэн арга бий. Нэг тунгаар 5,000 м-аас эхлэн гэж би хэлж байна. Учир нь үндэсний эрүүл мэнд хоол тэжээлийн үзлэгээр хүн бүрд аминдмын дутагдалд орсон байдаг. 30 хоног өдөр бүр 5,000 идвэл 150 тэг болно. Энэ нь ихэвчлэн 10-11-гээр нэмэгддэг. Энэ нь таны жингээс хамаарч баг зэрэг ялгаатай байж болно. Манай улсын хувьд дунджаар 15-20 байна. Сар орчмын хугацаанд авбал 30 төгөх байх. 2 сарын дараа би 40 төгөх байх. 3 сарын дараа 50 төгөх байх. Үүнийг хийсний дараа цусны шинжилгээ хийхээ мартуу зай. Мөн тодорхой хэмжээнд хүрмэгц тунг багасгаж болно. Мөн хамгийн тохиромжтой тоон үргэлж 60-наас 90-ийн хооронд байдаг. Эдгээр нь дөрөв дээр бидний байнга ярьдаг зүйлүүд юм. Тиймээс 60-90 хооронд байлгахыг зөвлөж байна. Хэрэв 100 нас дээш байвал 2-7 хоног 1 сарын хугацаанд витамин ууж болохгүй. Учир нь би цусны шинжилгээ хийгээгүй. 100 нас дээш тохиолдол байнга гардаг. Мэдхэн зүйтэй байх гэж бодож байна. Одоо 5,000 нас эхэлье.
Үүний дараа өдөр тутмын арчилгааны тунг хэрэглэх шаардлагагүй. Энэ нь таны аминдмын хэрэглээнд тустай байх болно. Одоо та илүү тухтай хооллож чадна гэж бодож байна. Одоогоор бид витаминыг судалж үзсэн. Бид практик асуултуудад хариулах цаг гаргасан. Өнөөдөр миний өгсөн мэдээлэл хэрэг болсон бол лайк, subscribe болон мэдээллийн тохиргоог асаахаа мартаоцай. Энэ бол өнөө хүртэл яс засуулагч хөвшилтийн эсрэг мэрэгчлэн юм байсан юм. Баярлалаа.